За, уцгаан шинэ сайтныхаа бичлэг давтаа барил. Хүмүүс зөндөө асууж илээ. Хуучин сайтаа болж байгаа мó гэд. Болоогүй. Хоёулын зөрөг явж байгаа. Тэгээ шинэ сайтныхаа одоо хийснийхаа дагуу event-ийн 5 хайрцгийг задж үзэх гээд эхэлж байна. Хамгийн ихнийх нь одоо Plasma Soda гэдэг Crazy Doctor гэдэг event юм биш үү? 1 долларын хайрцгийг хэдэндээ задлаа үзсгээ. Тэгэхээр ашигтай ялгалыг харцгаая. За, шинэ сайт. Тэгээ ер нь бол ямар сайтын доор комментээр бичиж өгчөөрэй. За, мань бичиж болохгүй. YouTube байгаа миний чинь банд нь. Тэгээ өвдөд 100 доллартай 100 доллар задлана. Тэр ашигтай харцгаая. Nice. Nice гэсэн чинь яг үндэ алдаад байгаа юм. Амар гоё дуурайд хахаар би хожоод байгаа юм болов уу бодсон. Оо, Royal. За, зайлаа юу вэ? Royal-аас rewater дуугарч яадаг шээс. Юм авцоо. Юм авчлаа. Амар Royal гэснээр зүгээр л те. Утган дүүшээс. Амар баярлаж би сая. Come on, Royal. Яа, арх. Мм. Унжлах юм хамгийн үнэтэй нь бол Fadeless юм байна. За, тэгээд бидний унгаас нийт юм болонгууд 1000 доллар, 1000 доллар болсон юм уу? Дунд нь би юу унгаагаад 1000 долларт олчих вэ? Энийг зарах юм. Энийг 100 долларыг 70 доллар боллоо. Жохон харих харьцаг л байна да. За, бүгдийн зараа. За, одоо Joker-ыг үзье хэдүүлээ. Joker нь хэдий? 1.42 юм байна. Хэдүүлээ 20-ыг задлахад 855 доллар болох юм байна. Тэгээ бид нар хүсэж байгаа болонгууд мэдэж боломжтой. Nomad Fade. Come on. Come on, Nomad Fade. Yeah. За, Royal, Royal. Joker Royal. Yes. Come on. Royal, Royal, Royal. Yes, Royal. One more. One more note. Oligarch. That's profit. Boom. Yeah. Хоёр ойл. Яа, хоёр ойл унж болох юм уу? Хэрвээ энэ бичлэг чам таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. За, 800 долларыг хэдүүлээ 1092 болгочээ. That's good. 850-ыг 1092. Ашиг хийгээ шалаа. За, дахиад нэг үзчихье да. Яа, аль. Яа, аль амар royal авалт байна уу? Яана. Дахиад 850-ыг үрснэ. За, байж байгаарай. Nomad Fade, Nomad Fade, Nomad Fade. За, дахиад орыг зарсан чи, задлсан чи аль. Okay. Деми юм, деми л байт юм байна. Оо, унгаас юм аавал нь юунд их вэ? За, battle яаж нэ тий. Оо, адилхан юм биш үү? Тэ. 8-ыг багаар 2 эсрэг 2 нийтдээ дөрвүүлээ. Оо, share гэдэг сонголт байгаа юм биш үү? Хуваа гэдэг сонголт байгаа юм биш үү? Тэ, зээл байгаа, public, private гэсэн сонголт байгаа. Энэ юу юм бол? Энэ зүгээр үзчихүү би. Энэ яагаад байгаа юм бол? Аа, дөрөв удаа тавтд юм уу? За, nope гэдэг бот байна. Batty гэдэг бот байна. Poker гэдэг бот байна. Оо, ямар гоё дуурт юм. That's cool shit, man. Royal. А, rewater аваа. Rewater, rewater, rewater. Нөгөө аппел авч байгаа юм байна. Энэ fast mode гэсэн байхгүй, create similar гэж байгаа юм байна. Унгаас юмнууд нь гоё яригдсан юм байна. Sound effect ямар гоё юм бэ гэдэг. Яа, Royal аваач. Оо, дахиад Royal. Ха. За, тэгээд тэр нь хоёр үржүүлж авч байгаа юм байна. That's good, actually. Бууа байна. Dark Nitro. Okay. Тэгээ мэн мундаг шахах юм бол те, та нар ментага баталж болох бах. Нөгөө тэр water унж байна. Яг хөө ихтэй Royal-аар Royal нь унчингууд ер нь бол хамгийн багадаа 3 үржүүлэх юм байна л да. Яг хөө хутга унахгүй болохоор жоохон онцгой санагдаад байгаа. Би нэг Joker дарж байгаад тэр нөгөө шинэ хутгын giveaway хийчихв. За, хутга арай урцсан болов giveaway. Энэ чинь нөгөө шинэ сайт болохоор маань нөгөө хуучин сайт чигээ том том giveaway одоохондоо нээж чадахгүй л ах. Оо, бариадхлаа. Хутга. Мм, өө бүрээ water л та. Тэг барьч үгүй юу? Арай бариагүй юм байна. Okay. Ялагдлаар дууссан гэж юу. Тэгвэл одоо Joker-оор нь үзээд, Joker тэр нь би бол нэлээд юм авсан шүү дээ. За, шинэ таньдаг ботнуудтай олноо. Уусаа ингээ хараас угаасаа ойлгомжтой, ингээ нүд нь харагдаад эхэлдэг байхгүй юу? Оо. Тэгтээ 42 залцаа юм алдагдaltaй юм байна гэдэг юм байна. Өө, хөөхидөө унж байгаа юмнууд нь хараад байгаа. Royal. Yes. Yes. Nomad Fade. Nomad Fade. Nomad Fade. За, орог ялхан бат болсон баха. Дахиад нэг Royal. Ein Scheiß. Okay, Hyper Beast. За, айл гэхдээ юм унагаах хэрэгтэй байна. Okay, айл унагаах юм манайх нөхсөн. Nitro. Nitro, my man. He's cooking. Айл нэг Royal ах. Оо, би байна. Над байна, над байна, над байна шүү. Hyper Beast F4, okay. Нийтдээ 340-ыг аа гэжлээ, хоёр дахин хоёр үржүүлээ нэмээд авчлаа. Энэхүү бичлэгийг та бүхэнд өргөхөд тусалсан Кезагт баярлалаа. Кезаг дээр та бүхэн 24 цаг тутам үнэгүй хайрцаг задлах боломжтой. Мөн өөрт байгаа skin ээ илүү гоё skin ээр сайжруулад авч болно. CDS кодыг ашиглан 20% урамшуул болон 1 доллар үнэгүй аваарай. Мэдээж CDS кодыг ашигласан хүмүүст giveaway байгаа шүү. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. Сая Nitro бол гэхдээ лаадаг бот юм шүү. Stevie Nerd Fine гэдэг ботнууд байна. Royal, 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 Royal. Айл хоёр Royal гоё байна. Йоо, гэтээ Joker дээр Royal уужвал бараг Max нь бат юм шүү. Ха? За, манайх хоёр Royal унгая. Come on. Яа, за, ялахаас өнгөрч юм шүү дээ. Hyper Beast. Ашиг их нь бат болсон. За, барилт байна уу? No. За, барилт боломжгүй болсон. Дөрвийг л унаад юм бол. Гэхдээ энэ хайрцаг бол Joker нод ашигтай л юм санагдаж байна. Yes. За, чи дахиад нэг баталгаажуулчих юм байна. Гэтэ сая энэ дээр Nitro гэдэг бот нүдэнд тусцсан шүү. Okay. Энэ Stevie манад өмнөх раунд а нэг Royal унаасан юм байна, унаасан юм. Nope, нэг Royal унаасан. Come on. Nomad, Nomad. Nomad Fade, Nomad Fade. No. Come on. Nomad, Nomad, Nomad. Royal, Royal, Royal. Come on, give me Royal. Яа, өнгөрчлөө штэ. Энэ бол өгөөжгүй батлалсан. Мөнгөө нэг нэмсэнгүү. Гэхдээ давгүй л санагч надад бол. Энэ хайрцаг нь Joker-оор нь бол давгүй байх шүү байна. Гэтэ ер нь бол дараа дараагийнх нь хайрцагуудыг нэгээд тэгэхээр яг аль нь илүү гоё юм мэдэх бах. Ха, гэтэ энэ giveaway мартах чинь шүү. Giveaway дэм юм тий. Create giveaway. За, энэ ихнээсээ хэдүүлээ тэндээ жижиг giveaway хэрэглээ те. Нэг сүрттэй томор яваад ах юм. Хамгийн жоох нь юу юм? Минимум нь 2 юм байна шүү. За, код нь бол ойлгомжтой CDS. Хэзээ дуусах нь харагдана. Тэгээ яаж харагдтыг? Ингэнгүүт ингээд оронгууд. Аа. Энэ депон төгрөг бол байхгүй юм байна. Skin ээр юм байна. Тэгэхээр жишээ нь одоо би энэ skin ийг дэх бодвол 1814-ыг авах юм уу? Энэ бонус нь ороод юм болов уу? Тэгээ эхэндээ урьдчилгаа 30-ыг аваад энэ жах угаасаа 8 оны нөгөө trade reversal-ээс сэргийлж байгаа. Тэгээ level агчих юм бол энэ багасаад явнах. Тэгээ энэ яг хэдийн skin ийг хэдээр аваад байна хэдүүл харцгаая. Энэ Steam Market дээр хэд гэж байгаа skin ийг 1840-оор авч байна. Тэр энэ бас сонирхолтой байна. 1814 гинэ. Хамгийн сүүлд 1800-ийн skin юм байна. Яагаад чи 1500 зарагдсан? Тэгээ 1800-ийн skin 1500-аар зарагдсан skin ийг яг үндэ 1800-аар авч байна. 1500-аар үнэлэл 20% бонус юм байна л да. Ойлголоо. За, ийм болж байна. Тэгээд ийм сайт байна. Тэгээд ямар сайтын comment дээр бичээд өгөөрэй. Ман тэр нөгөө 100% ашигтай хайрцагных нь кодыг маань comment дээр үлдээчи. Тэгээд мань шөнийн 4 бичлэг хийж байгаа болохоор ялчиж байгаа тулгай. Гашилцсан. Цугаас нэрлээ. Дараагийн бичлэгээр болцсон.